их айгүй үр дүнтэй их гоё дугаар болох болоо гэж бодож чинь. Та тэгээ дуустал нь сонсороо. Тэгж та гарах юм бол гараарай. Тэр чигтэй гараарай. Сонголт. Тэр чигтэй. Аруугаад. Hey yo, за Underdog сонсогчтой энэ өдрийн мэндийг хүргэе. We are in the house, babies. This podcast is brought to you by Nara Construction. We are growing. За ингээд манай подкастын хамгийн анхны ивент итгэгчтэй дугаарыг та одоо сонсож байна. Тэгээ манай подкастын ерөнхий ивент итгэгч Nara Construction буюу барилгын дотоод одоо засаж чимэглэлийг хийж гүйцэтгэдэг одоо бид одоо өсөж байна гэдэг ураатай бид өсөж байна. We are growing гэдэг ураатай харин та өсөж байна. Тэгэд барилгын бүхий л одоо дотоод засал чимэглэл одоо шал тааз дээвэр одоо countertop гэж ярьдаг шүү дээ. Тэгээ одоо kitchen тэгээ дээрэс нь хан туурга тэгээ одоо зочны өрөө, ундлахын өрөө, байны өрөө ер нь бүгдийн яг барилга доторгоо бүх засал чимэглэлийг хийдэг Nara Construction бидэнтэй энэ удаа хамтран ажиллаж байна. Тэгээ биднийг ивент итгэсэн хамгийн анхны бас байгууллагаар ингэж хөвгнээр тодорсон байгаа. Та бүхэнд баярлалаа. Нэр төрийн хэрэг. Нэр төрийн хэрэг хамтран ажиллаж байгаадаа маш их баярлалаа. Залуусаа ингээ та бүхэн бас хамгийн анхны подкастын маань ивент итгэжтэй дугаарыг та бүхэн сонсож байна. Бас гоё юм те. Гоё юм те. Яг ингээ хэлсэн чинь. Тэгээд бит хоёрын бас подкастн дээр хамтарч ажиллаж байгаа Nara Construction-да дахиад баярлалаа хэлээ те. Бас Underdog company юм. Ингээд энэ бас Nara Construction бас те Underdogs компани буюу манай бас Underdog компани те. Манай бас подкастын өрөөтэй ойролцоо өрөөтэй те. Төстэй те. We are going гэж байгаа байхгүй те. Айгуу гоё өрөөтэй бас юм компани байгаа. За та бүхэн Америкт байдаг компани тийм учраас Америкт хэрвээ гол нь Америк үгүй Монгол эзэнтэй тий. Тэгээ Монгол эзэнтэй. Тэгээ бас дотоодын үйлдвэрлэл одоо дотоодын Америкт байгаа компаниудаа тэгээ бас ингээд дэмжихийг хүсвэл та бас Nara Construction-тай холбогдох боломжтой байгаа. Тий. Тэгээд ямар нэгэн ажил хийлгэхээр болох юм бол бас манай подкастыг тийм барилга ажил хийлгэхээр болох юм бол манай подкастыг сонсож одоо ирлээ гэдгээ бас дурдах хэрэгтэй тий. Яг манай подкастаар дамжуулаад Nara Construction-ы талаар та мэдээлэл авсан бол Nara Construction дээр очиод та бас ингээд подкастаас ирлээ гэх юм бол бас манай подкастад тодорхой хэмжээний бас ийм урамшуултаа бас байгаа тий. Бид хоёрыг яг дэмжих нэг юу л их юм да тий. Тий, нэг source болно тий. За ингээд бид хоёр ингээд цоо шинхэн дугаартай ингээд шинэ оны ингээд 2 дахь дугаар та бүхэнд хүргэж гэж байна. Тий. Тэгээд нээнийг сонсон сэдв байгаа тийм энэ удаагийн дугаар сэдв бол байдаг. За энэ удаагийн дугаарын маань сэдв бол fast fashion. Fashion. Хүн дээр нэг fashion гэж хэлээд байдаг адилхан уу? Тийм. Би нэг fashionтай гэдэг чинь арай өөр үү? Тэр чинь passion. За P-гээр бичдэг. Passion. Fashion гэдэг чинь fashion гэж болохоор одоо fashion, passion гэж хоёр өөр байна. Passion. Тийм. Fashion passion. Fashion. Тийм. Төргөл. За the fast fashion гэсэн ийм дугаараар сэдвээр бол та бүхэнтэйгээ учир нь залгаж байна. Тэгээд энэ сэдвийг сонгож авсны учир нь гэх юм бол би нөгөө нэг энэ fast fashion-ыг нэг хичээлийн би бас нөгөө бизнесийн сургуульд сурж байхдаа энэ нэг компанийг сонгож аваад тэгээд энэ fast fashion-тай холбогдуулаад нэг юм бие даалт хийжсэн юм. Тэгээд тэр үедээ бол яг уншиж судлаад ер нь бол нэлээд жоохон шоконд орох мэхтэйсэн л та. Тэгээд бидний одоо зүгээр өмсөж зүүж байгаа энэ хувц хунрын чинь цаана ямар их одоо өөх түүх тийм ээ. Ямар их хүний одоо ажил ямар одоо золиос гарч идэг гэдгийг бол уншиж ойлгосон. Тэгээд тухайн үедээ би тэр бидаалтаа хийж байхдаа Netflix дээр багшийн одоо recommend хийсэн True Cost гэдэг нэртэй documentary буюу одоо баримтат кино үзчихсэн. Тэрэн дээр болохоор одоо True Cost гэдэг чинь одоо жинхэнэ өртөг гэх юм уу те үн. Тэгэхээр яг тэрний гол санаа нь болохоор та одоо жишээлбэл H&M
Zara-гаас одоо өнөөдөр нэг $10 хямдхан подолк авч ийн те. Гэхдээ яг таны төлж байгаа тэр $10 чинь яг жинхэнэ $10 чинь цаана ямар өртөг орж идэг, цаана ямар хүмүүс өөрснийхөө амьдралыг золиосч ямар бага мөнгөөр өөрснийгөө зовоож ингэж ажиллаж идэг. Таны өмсөж байгаа хувцас чинь байгаль одоо өнөөдөр та юм бодохгүй $10 нэг авсан ч гэсэн тэр чинь цаашид байгаль ямар одоо хохиролтой хор хөнөөлтөй байж болох вэ гэдэг тийм true cost гэдэг нэртэй баримтат кино байсан байхгүй. Тэрийг бас хүмүүс бас үзээрэй гэдгийг бас highly recommended. Анд сая бас ярихта подкастынхан баг бүх утга санаа хэлж ярьчлаа. Цаашаа ярих шаардлагагүй. Хавьяа баярчдаг. За тэгээд баярлалаа та бүхэнд. За баяртай. Ингээд манай подкаст ивент итгэж тэгээд дуусчихгүй те. За тийм. Яг тийм баа те. Тэгээд надад бас их сонирхолтой санагдсан. Өмнө бас бид нөгөө minimalist гэдэг подкастын талаар нэг хайлт нэг яриа өрнөжсэн те. Тэгэхэд яг минималистийн талаар ингээд судлаа явахад яг энэ хувцлалтын талаар бас нэг жоохон юу орж ирдэг те. Хүн яг минималист ингээд хувцлах нь байгальд ямар ээлтэй болоод ирэнгүүт дээрээс нь өмнө бас хэр их хүн хувц хайдаг байсан те. Тэрнгээр дамжуулаад бас яг би энэ fast fashion-ы талаар бас жоохон мэдээлэл авч ирсэн юм байна. Тэгээд өөр дөөрөө бас их анализ хийлээ. Энэ удаагийн дугаарыг бас уншиж үзчихэд өөрийнхөө хувцсны шүүгийг жоохон харж зогслоо. Хэр ер нь 90% fashion те. Zara те. Fast fashion fast fashion гэхгүй те. Fashion ойлгодгүй те. Хүүгнийхээ ялгааг ойлгодгүй те. Чи ямар рэпер хийж нэг гэсэн. Past rapper хийж байгаа. Юу гэж байгаа гэсэн чи хурдан rapper гэж байна шүү дээ. Гэхдээ past гэдэг чи өнгөрсөн цагштай минийхөө. Fast гэж хэлэх хэрэгтэй гэдэг шүү дээ. За. Тэрийг мэдэхгүй юм ярьж байгаа юм. За тэгээд өөр дөр бас их анализ хийсэн юм дугаар байлаа. Тийм бас. Тийм та бүхэн ч гэсэн энийг сонсч дуусаад бас өөрсөндөө нэг дүгнэлт хийгээд үзээсэй гэж хүсэж байна. Тэгээ энэ их айгүй үр дүнтэй их гоё дугаар болох болоо гэж бодож байна. Та тэгээ дуустал нь сонсороо. Тэгж байна. Та гарах юм бол гараарай. Тэр чигтэй гарны сонголт. Тэр чигтэй. Аруугаа те. Ээж аав нар гарахтаа те. За чи тэгээ тэр чигтэй яваарай гэж. Та нааг тэгтээ хийж тэгж байгаа. Бүр ардаас залгадаг байсан. Би бүр гайхаад 2 хоног найзанд онцоод тахад бичтэй аавч хоёртой байлгүй. Гэр мөртөө очиод баг уурж муурлахгүй зөө бүр. Би өөрөө уурж муурлаа. Таарч залгадаг юм уу? За ер нь хувийнхаа одоо хоёул өөрснөө experience-ийг ярихад чи одоо ер нь одоо юм худалдаж авахтаа яг ер нь тэгж боддог уу? Ер нь боддог байсан уу ч гэх юм уу те. Би яг хувцсны яг ийм сонирхолтой хүн бол биш байдаг. Тэгээд яг ийм одоо загварлаг хувцал яг би нөгөө ийм юу байгаа байхгүй юу? Одоо ийм хувцсны за чи тэрийг одоо юу гэж нэрлэх юм те? Ийм хувцсны боловсрал гэх юм уу? Загварын боловсрал гэх юм уу? Би бол яг загварын боловсралтай хүн бол биш. Тийм хүн байгаа. Тэгэхээр загварын боловсралгүй хүн яаж хувц авдаг вэ гэхээр ер нь өөртөө зүгээр яг ийм нэг ийм хэрэгцээтэй хувцас авна. Тэгээд яаж ч өмссөн тэр бол хизээч загварлаг харддаг. Тэгээ яг тийм хүн би байсан байгаа. Ер нь нэлээд хэдэн жилийн өмнөөс. Тэгээ ер нь ч одоохондоо тийм гэхдээ яг одоо сүүлийн үед бол арай бас Америкт ирснээрээ ч гэх юм уу те ингээд загварын ертөнцтэй арай жоохон ойрхон болж байгаа ч тэрүү ингээд арай илүү нэм загварлаг болж байгаа. Өөрөө өөрийнхөө одоо тодорхойлох өнгөө өстө хувцастаа тэгээд ямар асуулт асуулаа. Ер нь хувц судалдаж авахдаа ер нь энэний одоо цаана одоо юу байна гэдгийг боддог байсан уу? Цаана өстө юу байна гэж боддог байсан найз. Яг үннийг хэлээ. Тэгээ ер нь гэхдээ хүмүүс ер нь бол нэг яг юу бодох юм бэлээ тий. Тийм юу ч бодох тий. Хувц гарчаад энэний цаана ямар хувц байна гэсэн чинь эрзмэр хойл ээс ээж явах тий. Ээс эрзээ. Цаана. Цаана жижиг эрзмэр байд юм бэ. Наад асуултаж ойлгохгүй болоо тэгж талах юм. Хувцсны цаана бол жижиг эрзмэр хувцсан байна. Эсвэл том эрзмэр хувцсан байна. За би яг тийм би ер нь одоо ч гэсэн яг нэг тэгж бас яг хувцас авахтаа ингээл энийг одоо хэдэн дөрөвний өртгөөр бүтсэн бол тэгээ хэр үр өгөөчтэй бол би хэр удаан хэрэглэх бол гэж одоо ч санаа зовдөг яг үнэ тийм. За тэгээ энэ дугаарыг сонсч дуусаад бол ерөнхийдөө бас нэг арталт нь өөр арзмаар байдаг гэдгээс гадна одоо илүү их гүнзгийгээр боддог болох хаа гэж бодож байна. Тэгээд хоёлоо ер нь
их ярих байгаа учраас те. Шууд яринд орё. Тийм шууд яринд орё. За энэ дугаар дээр битээр бас их чухал талсан да одоо анхны тасалт боллоо гэж нөө. Хоёр дахь. За тэгээд өмнөх нь юу байсан? Гэтэ ер нь нэлээд багцсан байлээ. Би сонсч үзсэн. Тийм би багсгана гэж бодож байгаа. Юу ярих гэж сая тасалч юу? Тийм fast fashion гэдэг. Тийм айгу нөгөө мэдээлэл айгу ихтэй байгаа учраас битээр sorry. Тийм. Мэдээлэл товчхон тэгээд хурцтай өнгөрөөл явахаа та хүн. Тэгээд fast fashion гэдэг ерөнхийдөө дүгнэл хэмд урд Америкийн зарим мэдээлэл радиогийн мэдээлэл тийм байдаг тийм. Ингээд таныг үрээс тэр нөгөө нэг зар сурталчилгаа чинь секундээр явдаг байна тийм. Секунд дотор ангар олоогүй багтацсан тийм. Тэгээд гол нь тэрийг сонсоод ойлгоод байдаг. Азаа улс орнуудын ногоон эдийн засагт болох гэж тэр дундаа доктордаар 2000 За тэгээд ер нь fast fashion гэж юу хэлээд байгаа гэдгийг хоёлаа одоо тайлбараас нь эхлээд тийм түүхээс нь эхлээд ер нь тайлбар түүх тийм чи ер нь fast fashion гэж яг юу хэлээд байгаагаа ер нь тайлбарлаач. За миний ойлгосноор болохоор ерөнхийдөө загварын одоо энэ хувцсалтыг ингээд ерөнхийдөө том хоёр бүлгээр ингээд хувааж авч үздэг байгаа. Нэг нь болохоор high fashion, нөгөөх нь болохоор fast fashion гэж. За мэдээж high fashion гэдэг нь болохоор илүү өндөр өртгөөр мөн дээрэс нь илүү чанарын хувьд high өндөр түвшний тэгээд үнийн хувьд ч тэр чанарын хувьд эдэлгээний хувьд ч гэсэн энэ нь бол өндөр түвшинд хийгдэж байгаа. Тэгээд удаан хугацаанд бас хийгддэг. Тэгээд дээрэс нь коллекцийн хувьд бол бас ингэж удаан гаргадаг. Одоо шилбэл бидний мэддэг коллекцийн хувц гаргадаг алдартай коллекцууд байна шүү дээ тийм. Тэдний ингээд жилдээ ингээд өвөл намар хавар гэдэг ч юм одоо ингээд зарим нь 2 зарим нь 4 удаа улиралд 1 удаа ч юм уу коллекц танилцуулдаг шүү дээ тийм. За энийг бол high fashion гэж байгаа. Fast fashion гэж бидний одоо өнөөдөр ярих гэж байгаа энэ сэдэв маань болохоор ер нь бол маш хурдцтайгаар ийм коллекшноо танилцуулдаг нэгдүгürt. Тэгээд дээрэс нь чанарын хувьд болохоор ерөнхийдөө муу чанартай эдэлгээний хувьд одоо high fashion-ыг бодвол баг нэг high fashion-ы хувцсыг та дор хаяж 4-5 жил дор хаяж штэ тий хэрэглэдэг байл гэхэд high fashion-ы хувцас 6 сараас 1 жилийн хооронд л эдлэгдээд ингээд ямар ч дахиж эдлэх боломжгүй эдлэгэнээс ингэж гардаг ийм төрлийн хувцсыг бол fast fashion гэж нэрлэж байгаа. Тэгээд таны fast fashion-ы ганц гол одоо маркетинг хэрэглэж байгаа маркет нь юу вэ гэхээр таныг тухайн хувцсаар ингээд хурдан хэрэглүүлэх одоо маркетингийг байнга ашигладаг. Та тэр хувцсыг худалдаж аваад дараагийн удаа дэлгүүр 7 хоногийн дараа дахиж очтол таны тэр худалдаа авсан коллекц аль хэдийн одоо юу загвар нь дууссан шинэ загвар дахиад гараад ирсэн. Тэгэнгүүтээ дахиад 7 хоногийн дараа дахиад яваад очиход ингээд одоо юу гэдэг нь арай илүү өмнө байсан хувцс чинь илүү хямдарсан байдаг гэдэг ч юм уу те хямд дүн тэгээд ийм илүү өргөн сонголт дээрэс нь fast fashion-ы нэг авдаг зүйл нь хэрэгжүүлдэг зүйл нь болохоор үнэтэй брендийн хувцсын тийм загварлаг байдлыг чанар муутаагаар яг ижлэхэн байдлаар ингэж гаргадаг баг. Тэгээ хүн тэр үнэтэй хувцсыг авч чадахгүй учраас ийм fast fashion-ы ийм хямдхан ийм хувцсыг ингэж одоо тэрийг орлуулж ингэж сэтгэлээ нөхөж тэрийг ингэж худалдаа аваад тэг хурдан хэрэглүүлэхээр ерөөдөө стратегийн одоо энэ хувцс үйлдвэрлэлийн компаниудыг fast fashion гэж нэрлэдэг баг. Ерөнхийдөө. Тэгээд хамгийн гол нь яг нөгөө нэг target consumers буюу одоо яг тэр хүмүүсийн одоо байгаа болгож байгаа худалдаа авагч нь бол яг нөгөө загварын чиг хандлагыг дагахыг хүссэн залуучууд байгаа хгүй тий. Орлого яг тийм амар өндөр биш хүмүүс тий. Залуу хүмүүс яг залуу хүмүүс. Тэгээд энэ ч нэг судалгаа байгаа юм л да. Одоо өнөөдөр яг 1980 онтой харьцуулах юм бол Америкчууд 5 дахин одоо их хувцас худалдаж авдаг болсон гинэ. Ер нь бол хувцсны хэрэглээ 5 дахин өссөн гэсэн үг. Тэгээд урд нь бол нөгөө ингээд хавар намар 100 ингээд өвөл гэсэн ер нь юм 3 үндсэн одоо коллекцийн одоо fashion юм seasonтэй байсан, удирдалтай байсан. Одоо тэгэхэд баг 30 гаруй юм одоо удирдалтай болсон юм байна. Тэгэхээр борооны хувцс яах гэдэг тийм нарны хувцс гэдэг юм байна шүү дээ. Тэр нь ч гэсэн одоо fast fashion компаниуд өөрснийх нь одоо зорилго тий. Одоо тэгээд Америк гэхэд нэг жилдээ одоогоор Хятадаас зөвхөн Хятадаас гэхэд нэг одоо тэрбум garments буюу одоо юм төрлийн хувцснуудыг одоо импортлж оруулж ирдэг гэсэн юм судалгаас гарсан байна. Тэгээд Америк United Kingdom буюу одоо Их Британий нэгдсэн улсын textile consumption буюу одоо энэ давуу хувцсны одоо хэрэглээ нь 2001 оноос 2005 оны 4 жилийн дотор 37% өссөн гэсэн ийм судалгаа бол бас байна тий. Энэ яг сүүлийн үеүүд бол одоо реклам зар сурталчилгаа
таагаар холбоотойгоор хүний одоо энэ загварын ойлголт, хувцсны юм ойлголт бол хэрэглээ ингээд маш их өсөж байгаа гэсэн тийм. Ер нь бол тийш шүү дээ. Сүүлийн хэдхэн жилийн хооронд одоо энэ загвар зохион бүтээхээс ахуулаад үйлдвэрлэх тэгээд хэр их хувцс одоо үйлдвэрлэгдэж байгаа нь одоо нүдэн дээр бүр ил харагдаж байгаа шүү дээ. Маш ихээр болчиход байгаа тийм. Хогшил одоо ингээд яг үнэ. Forever 21 маань ч бүр юу оронгууд ингээд бүр овоолт баг тийм баг давлгаа үйждэг шүү дээ. Тэгэхээр за энэ бүхэн ер нь яг яаж ихсэн гэдэг түүхээс нь та бүхэндээ бас баг зэрэг жоохон сонирхолтой гэж бодлоо. Тэгээд 1800 оноос өмнө буюу одоо 19-р зуунаас өмнө хүмүүс ер нь хувц үйлдвэрлэх процесс яаж явдаг байсан бэ гэхээр хүмүүс одоо хонио одоо самнан одоо хонио үржүүлэнтэй тэгээд хоньныхоо одоо ноосыг самнаж аваад тэгээд нөгөө юм бөөрөнхий нөгөө нэгтэг утас нэгтэг машинаар ингэж нэхэд за тэгээд тэр утсаараа ингэж хувц ойдог байсан. За тэр нь бол ер нь юм прогресс одоо процедурын хувьд айгүй их олон юм ажиллагаатай байсан. Тэгэхээр ерөнхийдөө хувц үйлдвэрлэл гэдэг бол тухайн үед бол маш их одоо энэ ажиллагаатай байсан. За тэгээд 1800-аад оны үед Industrial Revolution буюу аж үйлдвэржилтийн одоо хувьсгал явагдаад тэгээд ер нь бол хувц үйлдвэрлэлийн хувьд бол одоо бас одоо хувьсгал явагдаад тэгээд textile машин буюу одоо энэ нэхмэлийн машин зохион бүтээгдээд тэгээд ер нь хувц үйлдвэрлэл хувцыг олон тоогоор үйлдвэрлэнэ гэдэг юм концепт санаа бол тэр үед гарч ирсэн. Тэгээд 1846 онд ойдлын машин хамгийн анхны ойдлын машиныг зохион бүтээсэн. За тэгээд өмнө нөгөө нэг айгүйх ажиллагаатай ингэж нэг хүнээсээ одоо ингэж захиалга авч ингэж хийдэг байсан хувцсны үйлдвэрлэл ойдлын машин зохион бүтээгдснээр бол хувцс үйлдвэрлэлийн одоо зардал нь багассан. Тийм бах тийм. Тэгээд хувцс үйлдвэрлэлийн тоон бол ихсэж ирсэн. Тухайн үедээ бол ядуу буюу одоо бага орлоготой хүмүүсийн хувьд бол тэгж айгүй маш их хэмжээний одоо их тоогоор хувц аавна гэж байдгүй. Тоотой идэх хувцтай байдаг гэсэн. За middle class, high class буюу одоо нийгмийн дээд давхаргын хүмүүс л одоо ингэж хүмүүс тухайн одоо local team ойдолчдод захиалга өгж ингэж хувц хийлэгдэг байсан. За тэгээд дэлхийн 2 дугаар дайн хүртэл ингэж явж байгаад дэлхийн 2 дугаар дайн дууссаны дараагаар ер нь бол хувцсыг ингэж олон тоогоор үйлдвэрлэх хувцсны үйлдвэрлэл ер нь бол бүүн болж ингэж эхэлсэн. За тэгээд тэрнээс хойш бол дайны дараачаар бол одоо медиа буюу одоо олон нийтийн одоо мэдээллийн хэрэгслүүд мөн бас би одоо хүчээ авч эхлээд за entertainment ертөнц буюу одоо энэ кино хөгжим гэдэг юм уу энэ бүх зүйлүүд одоо цэцгэлж эхлээд тэгээд энэ үедээ зэрэгцээд ер нь тренд гэдэг бий болсон. Тэгээд одоо тухайн жүжигчин, дуучин гэдэг ч юм уу зурагтаар гарч байгаа нэвтрүүлэгч хүмүүсийн хувцсыг дагаж хувцлах те тухайн хүмүүсийн одоо өмсөж зууж байгааг одоо дагаж ингэж трендийг бий болгож эхэлсэн. За энэ үеэс эхлээд бол ер нь хувцсны үйлдвэрлэл гэдэг бий болсон. Fashion гэдэг ойлголт бол ер нь хүмүүс дунд бол хүчээ авч эхэлсэн. Тэгээд 1960-аас 2000 оны хооронд бол ер нь fast fashion биш зүгээр ер нь fashion industry бол хүчээ авч эхэлсэн. Хувцс үйлдвэрлэл гэсэн үг тийм. Тэгээд хувцсыг олон тоогоор нь үйлдвэрлэх одоо fashion show гэж бий болсон. Загварын одоо загвар зохион бүтээгч гэдэг юм тусгай мэрэгжил бас бий болж эхэлсэн. За тэгээд хамгийн анх ер нь яг fast fashion-ы тухай бол яг хамгийн анхны fast fashion компани гэсэн яг тийм албан ёсны тийм түүх бол одоогор мэдэгддэг. Ер нь бол одоо Zara, H&M, Topshop, Primark гэсэн юм хамгийн анхдагч ийм компаниуд бол Европод 20 дугаар зууны дундуур үүсэж эхэлсэн. Тэгэхдээ энэ компаниуд бол шууд одоо ингээд fast fashion үйлдвэрлэл явуулж эхлэв. Тийм. Одоо жишээлх юм бол H&M гэхэд хамгийн одоо олон жил үйл ажиллагаа явуулж байгаа fast fashion компани гэж байгаа байхгүй. Тэгэхдээ fast fashion анхандаа бол тэгж эхлэегүй. H&M 1947 онд Швед улсын Хенес гэдэг хотод хамгийн анх одоо дэлгүүрээ 1947 онд нээжсэн. 1976 онд Лондонд дэлгүүрээ нээжсэн гэдэг. 2000 онд Америкт орж ирсэн гэдэг ч юм уу. За тэгээд New York Times-ын дээр бичснээр бол H&M-ийн үүсгэн байгуулагч Erling Pearson гэдэг энэ хүн дэлхийн 2 дугаар дайны дараа Америкт ирээд тэгээд retail одоо буюу одоо энэ
одоо үйлдвэрлэл биш retail гэж одоо юу юм бэ? Одоо дэлгүүр гэдэг шүү дээ, тий. Худалдаа үйлдвэрлэлийн дэлгүүрт одоо маш их юм ачаалттай байгааг харсан юм байна. Хүмүүс одоо хувц худалдаж авахыг одоо хүссэн хүмүүс нь одоо тэр хүмүүсийн demand гэх юм уу, тий. Одоо шаардлага гэх юм уу, тий. Тийм шаардлага эрэлт маш их байсныг хараад тэгээд ер нь бол энэ хүмүүст зориулсан маш бага үнэтэй тэгэхэд олон тоогоор энэ хүмүүс зориулж хувц үйлдвэрлэх хэрэгтэй байна гэсэн юм санааг бол анх олж авсан. За тэгээд Zara компаниг үүсгэн байгуулсан Amancio Ortega гэдэг бид хоёроос нөгөө billionaires гэдэг одоо тэр бөмбөтнүүдийн дугаар дараа бас ярьж ирсэн те дэлхийн эхний 10 одоо баян хүмүүсийн нэг. Энэ хүн бас хамгийн анх хойд Испанд 1975 онд дэлгүүрээ нээжсэн. За тэгээд энэ хүн мөн бас тухайн үед бас яг 1975 онд 1990 онд Нью-Йоркт хамгийн анх иржсэн юм байна. Тэгээд ер нь 1990 онд Америкт ирээд Нью-Йоркт ирээд тэгээд хүмүүс ер нь ингэж хувцлах айгүй сонирхолтой, дэгжин байх айгүй сонирхолтой хараад тэгээд ер нь энэ их масс, энэ их одоо тооны хэрэглэгч нар байгаа юм байна гэдгийг хараад тэгээд ер нь бас энэ fast fashion буюу одоо энэ одоо хурдан дээр суурилсан юм fashion байдлыг хэрэгжүүлээ гэж анх бол санаа гаргасан. За тэгээд 1984 онд Los Angeles Forever 21 гэж хамгийн анхны Америк яг fast fashion одоо бас үйлдвэрлэл явуулж ирсэн те. Хоёр одоо өмнөд Солонгосоос ирсэн хоёр цагаач хоёр хүн хамгийн анх нээжсэн. За ер нь бол товч түүхэн бол юм. Товч. Урт түүхэн бол яг үндэ юм байлаа гэж те. Аха. Тэгээ ерөнхийд нь бол ийм байна. Тэгээд за энэ fast fashion гэл одоо ингээл дэлхийн 2 дугаар дайнаас хойш бол одоо ингээд нөгөө хоёулын машин үүссэн тий. Тэгээд дээрс нь одоо хүмүүсийн хэрэгцээ ч гэсэн ингээд хаан засаглалаас ахуулаад хүмүүс өөрөө хөдөлмөрлөөд тий. Эдийн засгийн хувь нэмэрч гэсэн дээшилсэн үе байгаа шүү дээ тий. Бүх улс орнуудад. Тэгээд одоо бол хүн яаж байгаа вэ гэхээр ямар ч хүн тий ямар ч одоо хааны хувцс шиг хувц өмсмөр байна уу тэр бол хамаагүй болцох хөтөн эрхчлөөтэй дээр тулгуурлаа тий. За тэгээд одоо яаж байгаа вэ гэхээр fast fashion гэж энэ зүйл өнөөдөр хувцсны зах зээл дээр одоо ингэ ноёрлоо хайлээд ингэ тогтооцсон багтах. Тэгээд тогтоогоод гол нь яагаад бүтээр энэ сэдвийг ярьж байгаа вэ гэхээр энэний ард ямар сөрөг үр дагавар бий болоод байгаа вэ гэдгийг л одоо тайлбарлах нэг чухал зүйл байгаа байхгүй. За тэгээд ер нь бол үнэнгэн л гэсэн үг шүү дээ. Тийм. Жишээлбэл энд одоо fast fashion мэдээж асар хэмжээний олон тэрбум төгрөгийн одоо хөрөнгө одоо энэ урсгал ингээд одоо урсаж байдаг. Тэгээд дээрэс нь хамгийн сүүлийн үеийн одоо статистик мэдээ гэхэд дэлхийн зах зээлийн одоо 3 их 80 орчим $8 хэмжигдсэн дэлхийн нийт дотоодын нийт бүтээгдэхүүний 3% эзэлж байна гэж байгаа байхгүй юу? Одоо энэ fast fashion тийм. Тэгэхээр энэ яаж байгаа вэ гэхээр маш их хэмжээний одоо хувцас бол үйлдвэрлэгдэж байгаа гэсэн тийм. Тэгээд одоо эмэгтэйчүүдийн хувцас үйлдвэрлэхэд $621 тэрбум, эрчүүдийн гэхэд $402 тэрбум үнэтэй байдаг гэж байгаа байхгүй тийм. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хоёр бас нэг тийм ялгаагүй байгаа тийм байна тийм. Эрэгтэй эмэгтэй нэг өсрөл $200,000 ялгаатай байна тийм. За ийм болсон. Тэгээд одоо энэ дотор ингээд бүр түрүү нэнэ хэлсэн шүү дээ. Өмнө бол нэг хүн нэг өсрөөл нэг одоо яадаг юм те нэг 20 дотор ч юм уу нэг хувцсны ийм одоо ийм юутай байлаа шүү дээ те. 20 гэж ирсэн те. Ийм төрлийн хувц өмсдөг те 20. Гэтэл одоо бол 300 бүр замбрааг болсон гооххгүй те. Тэгээд энэ юуг илэрхийлж байгаа вэ гэхээр энийг бид нар өөрсдөө ийм төрлийн хувцтай болохыг сонгодгүй юм байна л да. Загвар зохион бүтээгчид бол энэ fast fashion-ы зүгээс хүмүүст ийм юу тавьдаг юм бэ? Ийм цаанаас нь ийм жоохон баг зэргийн ийм шахалт өгдөг юм байна. Одоо үдж байгаа, хардж байгаа тэр зүйлэр нь. Жишээлбэл миний мэдхүүр Friends шүү дээ те. Одоо Friends яг Friends-ийг гэж хэлж байгаа юм биш те. Friends дээр одоо жишээлбэл Gucci, Louis одоо юу гэдэг вэ? Амар олон төрлийн Bloomberg нэ. Юу гэдэг вэ? Rachel ажилладаг газар чинь. Bloomingdale. Тэг гих мэтчлэн брэндүүд тэр бол мэдээж high fashion л дээ. High fashion-ы юунууд ингэж гарч ирсэн те. Тэрнээс өксүүлээд хойшоо бүр маш хэмжээний ийм одоо загварын ийм одоо өмсөх хүний ийм өдөөлтийг
асар ихээр одоо ингэж өөр зүйлсэл тийм реклам зар сурчлагаа болон ийм одоо өдөөх ийм маркетингуудыг ингэж ихээр ашиглаж эхэлсэн байх нь. За тэгээд гол нэг одоо миний ярих байгаа нэг асуудал юу гэхээр төлөвлөгөөт илэгдэл гэдэг юмыг fast fashion их ажилуулд юм байна. Төлөвлөгөөт илэгдэл. Тэгэхээр энэ бол амар сонир сонсогч байгаа тийм байна. Жишээлбэл энэ дээр юу штэ тийм одоо энэ Лондон дэх Victoria ба Albert Museum-ийн загварын хувцсны одоо каталогч Daniel Milford Waits гэдэг хүн байт юм байна. Тэгэхээр энэ хүний хэлэхдээ юу гэж хэлсэн бэ гэхээр хувцсыг хэврэг болгохын тулд одоо тусгай арга хэмжээ авдаг болохыг ингэж тэр хүн судалж олсон юм байна л да. Тэгээ яг хатуу материалыг зөөлөнтэй хослуулад тэгээд илэгдэх хугацаанд хүргэсэж одоо угаалтын аяыг ингээд аяндаа ингээд даахаа болдго юм. Тэгэд энээсээ болж яхахаар албаар тухайн одоо хувцас маань ингээд өмнө нь бол одоо нэг жинсэн өмд бол дор хаяж 4-5 жил баг ингээд лах дүүнэрлүүгээ дамждаг байсан бод одоо бол дамжихч боломжгүй болчихж байна гэсэн үг хөө тэ албаар ингэж нийлэгжүүлдэг. Хэдэн сар өмсөж байгаа л тийм. Тэгэхээр тэр төлөвлөлөөд илэгдлийг үргэлжлүүлээд юу гэж тайлбарж байгаа гэхээр бүр өмднийхэн товчийг хүртэл тогтоохтой албаар тэр сул тогтоодог гэж байгаа хөө тэ. Ер нь ингээд та нар анзаардаг өмдний товч ч юм уу цамцны товч ингээд унчхаар хин одоо бол нэг төдийлөн бол товчийг худалдаж аваад эсвэл өөр цамцныхаа муудсан цамцныхаа товчийг хайчилж аваад оёол тэгж одоо тэгж өмсдөг хүн байна уу одоо. Тийм яагаад гэвэл хямдхан авцсан болохоор за яах вэ гээл тэрийгээ шууд нэг товч нь урагдаал ч юм уу нэг товч нь унахад бол бараг шууд хогийн сав руу ороход бэлэн болцсон байгаа байхгүй. Яа тийм болчихсон байдаг. Тэрийг хүртэл ингээд албаар ингэж төлөвлөж одоо ингэж ийм илэгдлийн бол ингэж хурдан болгодгоо гэж ингэж бас энэ хүн маань бас ингэж хэлсэн байх нь. За тэгээд мэдээж нөгөө нэг түрүү миний ярьсан сурталчилгаа одоо төлөвлөлт илэгдлийг хэрэглэгчээс ингээд нуухын тулд компаниуд худалдан авагчдыг цогсоо зайлтгүй ингэж сурталчилгаагаар бөмбөгддөг юм. Тэрийгээ бид нар яагаад мэддэггүй вэ гэхээр сурталчилгаагаар бөмбөгддөг учраас бид нар мэддэггүй юм байна. Тэгэхээр яадаг гэхээр нөө шин загвар өгөхгүй те шин загварыг өөрчлөгдөх давтамж нь одоо сүүлийн үед нөгөө би нэг хурдан болсон гэж хэлээд байгаа шүү дээ. Улам ойртоод загварын брэндүүдэд 2 удаа юм уу одоо эсвэл өмнө өвөл хавар гэсэн нөгөө төрөний ярьсан тийм цуглуулга байдаг гэсэн бол fast fashion-ы үйлдвэрлэл өргөцөөр энэ давтамж нь улам олширж байгаа юм байна л да. Тэгэхээр юу гэж байгаа гэхээр доод тал нь 1 жилд 18 цуглуулга санал болгодог гэж байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд эндээс ингээ харахад юу гэж байгаа вэ гэхээр ер нь бол хямдхан ийм хувцсыг худалдаж авснаас хойш дунджаар 5 удаа өмсөөд буюу 35 хоногийн дараа хаях шаардлагыг ингэж ер нь гардаг гинэ. Ингээ судалгаагаар бол тэгж олсон юм. Зөв. Тэгээд тийм байна. Тийм. Тэгээд яхаа үргэлжлүүл ярихад их олон л зүйл байна л да. За тэгээд одоо ингээд нөгөө 1960 оны үед ингээд ихэлсэн гэж яриадсэн шүү дээ. Тэгээ яг энэ дээр бас түрүүний нээнийг бас зарим дурдсан санаанууд бас энэ дээр явж хоёлоос давцахгүй явуул болно зүгээр те. Тийм. Тэгээд ер нь бол хүн төрлөختөн ялангуяа Америк одоо Европ бол мэдээж монголчуудыг бол арай илүү нэг худалдаа авах чадвар сайтай учраас тэр хүмүүс илүү их хувц судалдаг гэж одоо килограмм бүр тоогоор нь биш килограммаар нь одоо жилд 2 англи хүн нэг тий жил биш жил нэг англи иргэн дунджаар 30 кг хувц одоо хайдаг байна гэж байгаа байхгүй юу 30 кг хувц шүү дээ тий хайдаг тий нийтдээ 235 сая ширхэг буюу жилд ингээд 1.2 одоо сая тонн хувц хаягддаг байхгүй юу одоо англид те. Тэгээ энэ үзүүлэлт нь Америкийн одоо иргэний хувьд ихэд 37 кг байдаг ч юм уу те. Нэг хүн одоо жилд 37 кг хувц хаях нь шүү дээ те. Нөгөө бидний нөгөө нэг хувц хогны талаар мэдээллүүдийг хоёул тийм подкаст хийгээгүй те. Хийгээгүй. Ер нь хогны одоо ингээд үзүүлэлтээс харах юм бол 4 төлөв 6 төлөв миний санаж байгаа хог хаягдaltaй. Хог хаягдлын одоо тэр ялгаж ангилж үзэхэд хувцсны хог хаягдал тэгж их ордог. Тийм байлээ шүү дээ. Тэгээ хамгийн гол нь энэ чинь нөгөө recycle одоо энэ fast fashion одоо үйлдвэрлэлийн энэ полистер гэдэг одоо энэ материал байгаа шүү дээ. Энэ чинь хамгийн гол нь нөгөө recycle хийж болдгоо гэдэг байгаа байхгүй юу? 1-2 шингэхгүй тэгээд шингэхгүй. Тийм амар удаан шингэн. Тэгээд хамгийн гол нь тэр нөгөө нэг юм жижиг юм одоо жижиг фабрикнууд нь гэх юм одоо тэр нь одоо далаа руу ингэж хог хаягдал болж ордог гэж байна. Одоо угаалгын машинд угаахт ч гэсэндээ бидний одоо энэ нийлэгжүүлсэн материалнууд чинь одоо муу материал чинь хаягдал гараад
Тэгээд энэ усаараа дамжаад далаад ороод тэгээд далайн бохирдол болоод байна гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ бас нэг та хэрвээ санаж байгаа бол нөгөө Charlie Chaplin-ийн нэг кинон дээр нөгөө өсөж байгаа нэг юм гутал иддэг те. Тэрэн дээрээс бид нар өнөөдөр тэр бол high fashion гутлаг байгаа байхгүй. Тэр гутал чи арьсан гутлаг байгаа байхгүй. Жинхэнэ юм шиг тэрийг идэж болж байгаа байхгүй. Одоо та fast fashion-ы гутлыг та өсөөд идэх боломжгүй уучлаарай. Энд ийм л ялгаад. Тийм тийм. Материал юу үн цэнэ. Тийм. Тэгээд сая нөгөө маркетингийн талаар нь ярьжсэн. Тэгээд маркетинг бол одоо fast fashion бол маш одоо үнэтэй хувь нэмрээ оруулдаг тийм. Тэгээд бас нөгөө нэг яг медиа зурагт интернетээр ингэж худалд одоо advertisement хийхээс гадна одоо энэ Primark гэдэг одоо ийм fast fashion компани байгаа байхгүй юу? Эднийх шууд зурагт интернет юмар ингэж зар сурталчилгаагаа явуулахаас илүүтэйгээр шууд юу ячт юм бэ? Одоо layout буюу одоо үүдэндээ ингээд янз бүрийн зар сурталчилгаа, одоо visual merchandising гэж аахгүй ингээд янз бүрийн зар сурталчилгааны самбар гэдэг юм уу те. Тэгээд instant hook гэдэг юм үүсгэж юм байна. Тэр нь болохоор одоо шууд hook гэдэг чи одоо сонирхол татгуйц одоо дэгэн штэ те. Хүнийг ингэж одоо дэгээддэг те. Тэгээд instant hook нь болохоор яадаг гэхээр хүмүүсийг одоо тухайн үед явж байхад нь одоо өөрснийхэн зар сурталчилгааныхаа самбаруудаар татдаг те. Тэгээд судалгаагаар болохоор хүмүүсийн 75% нь одоо дэлгүүр дээр очсныхаа дараа одоо юугаа хийдэг гэж байна. Сонголтоо хийдэг гэж байна. Би тийм юм аавандаа гэж бодож очихоос илүү 75% нь тэр очичоод тэнцэнэ явж байхдаа ингэж одоо тэр юугаар сонголт хийлгүүлдэг байх тийм сонголтоо хийлгдэг. Тийм одоо бас зорилгогүй сонголт хийлгдэг маркетингийн одоо судалгаа бол бас байт юм байна. За тэгээд бас маш нэг том ярих юм нь болохоор fast fashion буюу одоо хямд өртөгтэй хувцас үйлдвэрлэхийн тулд мэдээж одоо зардал талаас нь харах юм бол хямд өртгөөр юм бүтээхийн тулд хямд одоо зардлал гаргана шүү дээ тийм. Тэгэхээр бол хамгийн бага зардлыг зарцуулж нэг хувцсан дээр хамгийн бага зардал, хамгийн бага өртгийг гаргахыг бол компаниуд эрмэлзэж үйлдвэрлэлийг одоо аутсорс буюу гадагшаага одоо хямд одоо labor хямд одоо цалинтай газар улсууд руу тийм гэж үйлдвэрээ нүүлгдэг байгаа тийм. Тэрийг болохоор мөн бас англиар болохоор sweatshop гэж бас хэлдэг байгаа. Тэгээд sweatshop болохоор ер нь бас fast fashion-ы хамгийн гол одоо өртгөө багасгадаг нэг одоо хэлбэр нь бол яг sweatshop байгаа. Одоо хамгийн том одоо төлөөлөгч нь хэм бол Бангладеш гэж улс байдаг тийм. Бангладеш улсын одоо нийт хүн амынхан 4 сая хүн нь одоо хувц үйлдвэрлэлийн компаниудад ажилладаг гэж байгаа байхгүй. Тэгээ нийт Бангладеш 50000 гаруй юм одоо хувц үйлдвэрлэлийн үйлдвэрүүд үйл ажиллагаа явуулж байна гэж байгаа байхгүй. Тийм. Тэгээд хамгийн гол одоо хэлэх юм нь болохоор хүмүүсийг одоо ажиллах цагийн дагуу ажиллахгүй илүү цагаар ажиллаулдаг. Ажлынх нь одоо condition те ажиллах нөхцөл байдлын хувьд бол бүр үнэхээр эрүүл мэнд болон аюулгүй байдал ерөөсөө хангаагүй. Тэгээд маш бага одоо цалингаар ажиллаулдаг. Хөдөлмөрийн одоо насанд хүрээгүй хүүхдүүдийг мөн бас ажиллаулдаг тийм одоо unethical ийм байдлаараа бол маш их алдартай. Тэгээд юу яадаг гэж байгаа байхгүй юу? Яг нэг 6 хүн тутмын нэг нь бол яг нөгөө материал ургуулсан дээр ажилладаг юм. Fast fashion-д. Одоо нөгөө cotton те эдрийг ингэж ургуулдаг тарийн талбай дээр тэнцэн сийж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд юу яасан бэ? За H&M гэдэг одоо маш том одоо жилийн 20 тэрбум долларын юм орлоготой юм fast fashion компани байгаа тийм. За энэ компани бол Бангладеш болон Камбож гэдэг энэ хоёр улсад үйл ажиллагаа явуулдаг, үйлдвэрлэлээ явуулдаг гэсэн үг тийм. Тэгээд маш бага цалинтай ажилладаг гэж түрүүн хэлсэн. Тэгээд юу яадаг жаа тэр 4 сая хүмүүсийн хамгийн гол 85% нь дан эмэгтэйчүүд байдаг гэж байгаа байхгүй юу. Тэгээд ажиллах орчин маш нөгөө аюултай байдаг те. Тэгээд тэр хүмүүсийг шүү дээ те өдрийн $3 буюу одоо хамгийн дээдл нь $3 ажилладаг гэж байна. Хамгийн одоо дээдл нь гэсэн үг шүү дээ өдрийн. Одоо тухайн улсын Бангладешийн одоо цалингийн хамгийн доод хэмжээг л өгдөг байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүст ч ихсэндээ нөгөө ажилгүй учраас өөрсөнд сонголт байхгүй.
Тэгээд бол одоо ингэж ажиллахаас өөр одоо сонголтууд ядуу буурай оронд очиж одоо энэ үйлдвэрлэлээ явж тэгтээ өөрсдөө ийм том компани бэжж тэднэрт одоо тухайн улс орных нь хамгийн одоо доогуур цалинг өгж байгаа байхгүй тийм. Гэтэл энэ одоо компани Америкт байгуулад хамгийн доотлын цалин өгөх юм бол цагийн одоо дисэд гэх юм бол цагийн $13, $12 өгөх ёстой байхгүй тийм. Тэгэхээр одоо ашгаа бодоод Бангладешд авчичоод 85% нь эмэгтэйчүүдийг ажилуулаад тэнд одоо яг үннээ хэлгээд бол энэ бол олжлог нөгөө хөдөлмөрийн мүлжлэг тийм. Тэгээд тийм бол бэд юм байна. Тэгээд хамгийн одоо аимшигтай нь болохоор бид нөгөө True Cost түрүү хэлжсэн тэр кинонд ч гэсэн гарч ирсэн. Тэр нөгөө 2013 онд Rana Plaza гэдэг юм хувц үйлдвэрлэл явуулдаг компаниуд дотор нь ингэж байрладаг юм 5 давхар байрлал. Чанарын шаардлага хангаагүй гэдгийг тухайн одоо компаниуд, тухайн одоо үйлдвэрлэл эрхлэгч хүмүүс мэдчихсэн ч гэсэн ямар нэгэн арга хэмжээ аваагүй байжгаад 2013 онд тэр одоо хүмүүсийн буруутай үйл ажиллагаанаас болоод тэр байрлал нураад тэгээд нийтдээ 1300 орчим хүмүүс нас бараад 2000 хүмүүс бэртэж гимтсэн гэж байгаа байхгүй юу вэ тэр байрлалд ямар олон мянган хүн байсан тийм тийм мянган зэрэг бүхэн идэж юу тийм шүү дээ 2000 гаруй хүмүүс нас орж ийн хэр чин те тэр хүмүүс тэгэхээр одоо тэнцэнээс үйлдвэрлэлийн хувьд ямар амар одоо хариуцлагагүй те ямар чанарын шаардлага нурхад ойрхон байсан байх шүү дээ. Бүр нөгөө тэр True Cost гэх тэрэн дээр гардаг байхгүй бүр ингээд байшин ингээд хан маань ингээд цуурцсан байдаг. Тэг хүмүүс тэрийг хилээд байгаад хийгээд байгаа юм шиг тийм. Тэг хүмүүс тэрийг хилээд тахт юу ч тоохгүй байсаар байгаад тэгээ нөгөө байшин нураад ингээд 1100 хүн нас ороод 2100 яагаад тэгээд бүр амар том юм болж исэн тийм. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр тийм бид нар энэ одоо хямд өртөгтэй энэ компаниудыг ингэж дэмжснээр энэ үйлдвэрлэлийг бол улам одоо цааш нь дэмжиж гин гэсэн үг те. Бид нар худалдан авалт хийгээд байна гэдэг чинь л энэ одоо явуулж байгаа энэ аргыг үргэлжлүүлээд явуулах тэр санхүүдэнд бид нар дэмжлэг үзүүлж байна гэсэн үг те. Тийм бол тийм эмгэнэлтэй байдал бол бас байдаг те. Тэгэхээр одоо бас хүмүүс хэлэх гээд байгаа санаа нь болохоор одоо ямар нэгэн нөгөө хүмүүс чинь тэгдэж нөгөө awareness гэдэг дээ шүү дээ. Одоо жишээлбэл машин унахад бидний машинаас ямар хэмжээний одоо greenhouse gas гэдэг ч юм уу те одоо нөгөө хүлэмжний юу бидний байгальд яаж нөлөөлж юм бидний хувцлалт ч гэсэндээ одоо ингээд шууд нөлөөтэй байгаа байхгүй те. Тийм байгаль орчин нөлөөлнө гэдэг чинь л эргээд надад одоо сөрөг үр дагавар үзүүлнэ л дээ юм шүү дээ. Өөрөө өөрлөгөө явандаа бол ер нь бууж хөвлөж байна гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгээд одоо ингээд муу сөрөг үр дагавруудыг ярихад бол ийм байна те юм товчхондоо шүү дээ тийм. Тэгээд үргэлжлүүлээд ингээд та бүхэнд үнтэй одоо мэдээлэл өгөхөд хэдийн нэлээ үнтэй хүмүүс одоо ингэж боддог юм би ч гэсэн адилхан бас ингэж боддог байсан. Одоо ингээ $1500 үнэтэй цүнхийг уул нь авахыг хүсдэг те. Одоо би ч гэсэн $1500 үнэтэй хамгийн хямдхан одоо Rolex ч юм уу ингээ би авч зүүе гэж хүсдэг боловч одоо яг миний гарт бол одоо Seiko байна мэдээж. Яг энэ бол нэг 500 хүрэхгүй л дээ нэг 250 орчим долларын цаг юм уу? Тийм. Гэхдээ мэдээж чанартай л да яг. Гэхдээ би энэ цагтай болохыг хүссэн ч гэсэн одоо хувцаар зүрлээл да тий цүнхтэй болохыг би хүссэн ч гэсэн хүмүүс яадаг вэ гэхээр энийг яг шууд худалдан авалт хийхлээр боломжгүй байт юм байна санхүү хөрөхгүй. Тэгэнгүүт яадаг гэхээр fast fashion-ы одоо яг тэрнтэй ижилхэн загвартай хэрнээ ийм арай эдлэгээ муутай цүнхийг $100 худалдаж авд юм байна ер нь бол. Тэгэнгүүт яг үндэ бол энэ high fashion-ы $1500 цүнх нь өөрөө нэг доор хаяж 10 жил бол хэрэглэгддэг юм байна л да. Эдлэгээ явагддаг. Агтл хүн яадаг вэ гэхээр тэр цүнхийг авахгүйгээр ингээд нийтдээ 10 жилийн хугацаанд ингээд баг 10-аас 20 удаа юм цүнх худалдаж авд юм байна. Тэгэхээр бүр яг үндсэн энэ авах байгаа энэ одоо хүсчихсэн тэр цүнхээ авахгүй ирнэ. Тэгээд тэр цүнхнээсээ илүү мөнгийг ийм хямд төсөр тэгээд байгаль орчинд одоо ийм одоо 20 цүнх баг хаягдах нь шүү дээ тий. Нэг цүнхийг эдлээд байлгаал байхын оронд нэмэлтээр ингэж их цүнхийг одоо ингэж гаргаж ирдгээ гэсэн үг. Тэгэхээр энэ нь юу хэлэх гээд байна гэхээр ethical одоо ийм fashion гэдэг ийм
юу ойлголт байдаг юм байна. Ёс зүйтэй. Ёс зүйтэй одоо худалдаа авалт одоо хувцлалт те одоо фэшн гэхэлэр те хувцлалт. Тэгэхээр нөгөө хувцсны соёл буюу нөгөө хувцсны боловсрол гэдэг чинь одоо энэ дээр яригдах гэдэг юм л та. Биднэрт хин нэгэн 10 жил ч юм уу их сургуулийн хувцсны боловсролын талаар ярьж ирсэн байгаа юу? Байхгүй те. Олон нийтээр нь тэгж өгсөн боловсрол байхгүй те. За тэгэхээр одоо ийм соёл ёс суртахуун ярих хэрэг гарсан байна. За тэгэхээр энэ нь юу вэ гэхээр та яг өөртөө одоо таалагдж байгаа тэр хувцсыг бол хувцсандаа хөрөнгө оруулах нь одоо таны хувьд болохоор сэтгэл зүйн хувьд ч тэр таны одоо ирээдүйн одоо тэр хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулалт нь хамгийн зөв үр өгөөжтэй хөрөнгө оруулалт гэж үздэг юм байна. Хүсэж байгаа хувцаа худалдан авах. Гэтэл хүсэж байгаа хувцас чинь үнэтэй одоо чанартай хувцлах хүн мэдээж хүсэн шүү дээ ихэндээ тий. Гэтэл тэр нь үнэтэй байх юм бол хүн тэрнийхэн төлөө хямдхан хувцас худалдаж авах биш. Энэ ethical fashionтэй хүн яах ёстой вэ гэхээр энэ ойлголтоор бол тэр хүн мөнгөө хуримтлуулад тэгээд тэр хувцсыг заавал худалдаж аваад тэгээд тэр хувцаа эдэлдэг юм байна. Өөрийнхөө хайрлж одоо эдлэн гэсэн үг байхгүй тий. Бүр хүсэж аваад үн цэнтэйгээр худалдаж авч ийн гэсэн үг. Гэтэл эннийхээ яг эсрэгээр нь яадаг вэ гэхээр хүн тэр хувцаа одоо ийм одоо ethical ийм fashion-гүй хүн бол яадаг вэ гэхээр өөрийнхөө хүсэж байгаа хувцсыг худалдаж авч чадахгүй өрнөө тэрнтэй ижил төсөөтэй хувцсыг авахар хүн яадаг вэ гэхээр өөрийгөө хуурж байгаа ч гэсэн өөрийгөө хуурж байгаа гэдэг тарих мэддэг гинэ. Тэгэхээр би ер нь хүсээгүй амьдралаараа амьдарч байгаа хүсээгүй хувцас хүмүүс чинь хүсээгүй юм уул нь би ийм авах хэрэгтэй байсан гэдэг хиймлэр стрессийг бий болгодог гэж байна. Тийм. Тэгээд дээрэс нь тэр нөгөө байгаль орчинд ээлтэй биш болохоор одоо яадаг юм те экологийн хувьд бол одоо ингээд байгальд хор хөнөөл учруулдаг. Энэ нь бас ингээд нөгөө ethical fashion-ийн хувьд бол бас дахиад ёс зүйгүй одоо хувцлалт болж хуурж байгаа гэсэн үг тийм. Ёс зүйтэй байх юм бол ёс зүйтэй одоо хувцлалт гэж нэрлэхээр одоо жоохон юм эвгүй сонсогдоод байгаа юм тийм. За тэгээд ийм хувцлалтай байх юм бол та яаж байгаа вэ гэхлээр илүү одоо заавал үнэтэй ethical fashion гэдэг нь болохоор үнэтэй чанартай хувц гэж хэлж байгаа юм биш юм билээ. Тэрийг санал болгож байгаа зүйл биш юм билээ. Одоо та Louis ч юм уу эсвэл одоо Gucci те ийм Versace ч юм уу ийм хувц худалдаж аваа гэсэн утгатай биш. Энэ нь юу вэ гэхээр та яг өөрийнхөө хэрэглээнд өөртөө яг хэрэгцээтэй байгаа яг авахыг хүсэж байгаа хувцаа дэлгүүрээс очиж авахыг хэлж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг яг хэрэглэнэ гэсэн үг. Яг түрүүний чиний хэлдэг минималист шиг те. Түрүүний чиний хэлдэг шиг те яг нэг за надаа яалтчгүй те одоо ажлын ийм хар өмд хэрэгтэй байна гэж дэлгүүрт явж очингуудаа 75% шиг ямар ч тэнд хамаагүй гутал цүнх мөнх шал хамаагүй юм худалдаж авалт бол энэ бол ethical fashion бол байхгүй байна гэсэн үгийг энд илэрхийлж байгаа гэсэн үг. Тэгээд энэ сонголт чинь өөрөө байгаль орчинд одоо хор хөнөөлтөө байдлыг бол ингэж илэрхийлдэг гэсэн үг. 3 дахь зүйл нь болохоор санхүүгийн хэмнэлт юм байна. Ethical fashion-ы нэг одоо тодорхойлж байгаа тэр зүйл нь болохоор санхүүгийн хэмнэлт эндээс хүн гаргадаг юм байна. Санхүүгийн хэмнэлт нь болохоор та заавал нөгөө миний ярьдаг үнэтэй хувцлах юм уу? Ердөөсөө тэр одоо хувцас өмнө байснасаа багыг худалдаж авахыг хэлдэггүй юм байна л да. Зүгээр л ямар нэгэн зүйл одоо худалдаж авахдаа зарим зүйлсийг эргэцүүлэн одоо бодхоос гадна маш удаан хэрэглэх зүйлдээ л одоо мөнгөө зарцуулахыг хэлж байгаа юм байна. Тийм. Тэгэл түрүүн нөгөө миний хэлсэн юу байгаа шүү дээ. Та хэрвээ $1500 өнөөсгүй яг заавал $1500 харахгүй. Тэр чанартай хувцсыг авцсан тохиолдолд та үргэлжлүүлээд одоо өг хүүхдтэй өгөх ч юм уу те. Ингээд боломж байгаа. Жишээлбэл дээл гэдэг энэ хувцс бол маш чанартай хувцс байгаа байхгүй те. Гурган дотортой өвлийн Монгол дээл. Эмээгийн дээл юм. Тийм одоо өвөөгийн дээл, аавын дээл отоо хүртэл яг гаднах нь жоохон ингээд өнгийн нөөс сэргийч болно шүү дээ. Аваад хурган дотортой дээлч нүрээ тийм байдаг тийм. За тэгээд тэрнтэй адилхан. Тэгэхээр санхүүгийн хэмнэлт хүртэл хүн энэ дээр хийх боломжтой байдаг юм байна. Тэгээд бага хямдхан хувцсыг хүн ингэдэг л мэн дэлгүүр оронгуудаа энэ $2 болсон байна тийм. Энэ $5 болсон байна гэд өөртөө ямар ч хамааралгүй зүйлийг худалдаад авчт юм. Ашиглахгүй. Тэр нь өөрт нь ч гэсэн хэрэггүй зүйл. Зүгээр л хүний сэтгүүд юуж байгаа болохоор энэ зүгээр хямдхан учраас би энд
ашиг хийгээд ийн гэж байгаа боловч яг үндэ зүгээр л карманасаа $4-5 $10 ингээ хаягдаад тэгээ тэрийг баг нэг удаа юм уу 2 удаа өмсөд хүнд өгдөг тухайн хүн ингээл хурдан өмсөд хаягддаг ийм л. Тэр нөгөө дэлгүүр дээр оронгууд хүн хямд үн харахаар эсвэл бол нөгөө нэг юм сэл гэсэн хэдэн хувь харахаар хүний тархин нөгөө кортекс гэдэг ийм одоо бодис ялгарч идэг нэ. Тэр нь болохоор хүнийг одоо баярлуулдаг, баярлах үед төр одоо ялгардаг тийм гормон. Тэгээд тэр ялгарнгууд хүн нөгөө цаанаасаа одоо ингээд баярлаад ирэнгууд тэр гормон ялгарсан үед хүн шууд өөрийн мэдлгүүгээр ингээд авчдаг. Тэгээд тэр гормон ингээд одоо жоохон хамдаад ирэнгууд ер нь бол шаардлагагүй авцсан байсан байна гэдгийг ойлгодог ч аахгүй. Тэ. Яг зөв тий. За тэгээд зарим одоо миний зарим таньдаг одоо хүмүүсийг ингээд харах юм бол яг айгүй одоо ethical fashionтэй хүмүүс бас байна. Чи бас тэгж чам тийм хүн байна уугүй юу те? Яг ингээд хуцалтаа ингээд айгүй олон удаа дэлгүүр ингээд ордог. Ер нь бол ингээд дэлгүүр орж хардаг. Тэгэнгүүтээ бас ингээд яг шаардлагатай үедээ хямдарсан үед нь тэг яг авахыг хүсэж байгаа тэр хуцаа яг ингээд бүр яг олж авч авдаг. Тэгтээ тэр бүр айгүй тийм санхүүгийн хэмнэлт хүртэл айгүй сайн жоо. Яг авахыг хүсэж байгаа хуцаа хямдарсан үед нь тэгээ бүр 6 сар хүртэл хүлээж хүртэл тэр хүн чадаад байгаа байхгүй юу? Тэнгүүтээ тэр хуцаа л авдаг. Тэгээд тэр хуцаа 3-4 жил өмсний дараа илэгдээд өгөө бүр амар болцоо байгаа байхгүй юу? Тэнгүүтээ тэрийгээ окей одоо хаяа гэд хаяад хаянгуудаа тэгснэ яг тэр гутлаа дахиж авдаг. Бүр тийм төрлийн хүн байгаа байхгүй тий. Тэгэхээр нэг талаараа минималист хүн нөгөө талаараа одоо ethical fashion буюу яг өөрөө тий хуцсны хөвдөр болохоор ашиглахдаа бүрэнгүү үзэд сайн ашиглаж одоо хуцсны боловсралтай хүн байна. Тэр чинь юу гэдэг доктор хамгаалсан хүн байна. Тийм тэгээд бидний энэ өмсөж байгаа энэ хуцнууд маань энэний цаана одоо бидний одоо байгальд ямар хор хохирол одоо учруулж ийн гэдгийг бас бид нар мэддэг байх хэвээр тий. Тэгэхээр энэ бол яг яалтчгүй нөгөө шиний саяны ярьдаг энэ ёс зүйтэй хувцлалт гэдэг чинь энэний цаана хүн би энэ хувцыг өмсвөл энэ цаана ийм үр дагавар гардаг гэдгийг хүн өөрөө мэддэг байх хэвээр тий. Тэгэхээр ерөнхийдөө товчхондоо бол хувцс одоо fast fashion буюу одоо энэ хямд өртөгтэй энэ хувцсыг өмсгöd ямар одоо байгальд хор нөлөө үзүүлдэг гэдгийг товчхон ярих те. Одоо ер нь л ийм 4 шат амжилт байгаа байхгүй юу? Эхнийх нь болохоор fiber production буюу одоо давуу ингэж одоо cotton гэдэг ч одоо юу гэх юм бэ? Давуу үйлдвэрлэх одоо нөгөө ийм юу байгаа штэ одоо материал. Утас. Тийм. Энэ ургадаг одоо ургамлын одоо хөвөн баггүй. Тийм. Хөвөн ургуулах явцад одоо маш их нөгөө pesticide буюу нөгөө шавж устгахлын chemical хими одоо бордоо айгүйх ашигладаг тий. За энэ одоо дамжлах дээр ингэж хор хохирол учруулж байгаа. Clothing production буюу хувцас үйлдвэрлэхэд мөн бас одоо маш их хэмжээний ус ордог тий. Тийм шүү дээ. Тийм. Тэгээд use буюу хувцас одоо өмсөх явцад ч гэсэндээ угаалгын машинд угаахад тэр нөгөө материалнаас нөгөө хаягдл гардаг тий. Тэр нь эргээд далаа руу ороод энийг бохирдуулдаг гэдэг ч юм. After use буюу одоо хувцас ашиглаад хайцсан ч гэсэндээ энэ нь одоо хаягдл болоод зөвхөн гинэ. Зүгхэн. Одоо маш бага хувь нь ингэж recycle буюу одоо ингэ дахин дамжигддаг. Тэгээд энэ ч ийм одоо статистик гарсан байна. За Америк нэг дундаж гэр бүл нэг жилд ер нь дунджаар 32 кг хувцас хайдаг гэж түрүүлжсэн те. Тэгээд юу яадаг гэж байна. Америк Нью-Йорк хотын одоо нийт хот шүү дээ те. Тэр хотын иргэдийн одоо нийт хайж байгаа хувцсных нь одоо тоо хэмжээ нь 193 мянган тонн хувцас хайсан гэж байгаа байхгүй. Хайдаг гэж байгаа байхгүй жил дунджаар. Энэ нийт хотын нийт хогны 6% эзэлдэг гэж байгаа байхгүй. Тийм гих мэтчлэнгээр иймэрхүү тоонууд бол байгаа. Мөн одоо нийт хогны одоо хэмжээний 5% одоо хувцас textile industry буюу одоо энэ хувцас давуу үйлдвэрлэлийн салбар бол тэр чигээр эзэлдэг гэж байгаа байхгүй. За тэгээ нөгөө greenhouse gas гэж яриад байгаа те нөгөө хүлэмжийн хий гэж яриад байгаа. Тэгээ одоо нөгөө дэлхийн дулаарлыг одоо гол үүсгэж байгаа энэ азоны давхар олж байгаа. Тийм greenhouse gas чинь юунаас болж greenhouse gas чинь одоо
нийт дэлхийн ялгаруулж байгаа greenhouse gas-ийн 10% нь одоо зөвхөн энэ fashion industry-гаас үүсэлтэй гэдэг гэж. Мангар их өндөр хөв байна шүү дээ. Тэгээд энэ ч бас нэг хэдэн тоо статистикийг дурдахад нийт ус одоо waste water одоо нийт ус ингээд үрж байгаагийн 20% нь зөвхөн одоо fashion industry явдаг. Одоо хариуцдаг. 2015 онд гэхэд жишээлбэл fast fashion-ийн компаниуд нийтдээ 92 сая тонн усыг одоо ингээд үйлдвэрлэлтэд зарцуулсан байх жишээтэй те. Мөн одоо энэ fast fashion хувцас үйлдвэрлэлд 3500 төрлийн ийм chemical хими бодисууд бол ашигладаг. Тэгээд 1992 оноос 2002 оны хооронд хувцсаа одоо ингэж хэр удаан хадгалдаг энэ хугацаа 50% багассан гэж. Одоо 92 онд хүн нэг хувцсыг 1 жил хадгалдаг байсан бол одоо 2002 онд гэхэд одоо шууд 6 сар болсон байх жишээтэй тийм. Мөн одоо нийт одоо дэлхий дээр эргэлдэж байгаа хувцснуудын 95% нь зүгээр одоо landfill буюу одоо энэ хог хаягдл хэлбэрээр ингэж үлдчихийдэг тийм. Тэгээ зөвхөн хувцсны одоо 1% нь одоо recycle буюу ингэж дахин боловсруулж яадаг гэсэн тийм. Ийм бол байд юм байна. Тэгээд мөн одооний бидний байгаа одоо бидний ашиглаж байгаа энэ технологийн тусламжтайгаар энэ fast fashion хувцснуудыг одоо 48 цагийн хугацаанд үйлдвэрлэж байгаа хувцсыг одоо recycle буюу дахин ингэж боловсруулахад 12 жил шаардна гэж бидний одоо байгаа технологи байж та юу нэ? Одоо 48 цагийн дотор нэг подолкийг үйлдвэрлэе гэж бодъё л доо. Тэр подолкийг одоо өмсөж дууссаныхан дараа recycle хийхэд нийт 12 жил шаардна гэсэн үг байхгүй юу? Вау, юу вэ? Тэгэхээр биднэрт бол одоохондоо энэ их одоо fast fashion хувцсыг одоо дахиж боловсруулах тийм технологи байхгүй юм байна шүү дээ. Тэгэхээр аль болох бага үйлдвэрлэх хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Тэгээд бас олон хүмүүс ингээд хувцаа ингээд donation буюу ингээд тусламж хэлбэрээр хүмүүст өгөнгүүд энэ одоо хог хаягд болохгүй гэж юу нь бол боддог. Гэхдээ яг үнэндээ тэр хувцсны чинь маш бага хувь нь одоо өөр хүмүүс танилцуулагдаж очиод тэгээ үлдсэн хувь нь одоо middleman буюу одоо энэ голлын юм бас ингэж дамжуулж зардаг хямдхан хувцс ингэж цааш нь зардаг хүмүүс рүү гарт очиод тэгээ цаашаага юм ядуу буураа улсууд руу маш бага зардлаар нөгөө дахиад зарагдаад явчих. Юу дүүлээ нөгөө нэг комиссийн хэлбэрээр ингэж би хөө чам юу гэдэг үлээ гэхэд комисс гэж байна. Зүгээр л юу гэдэг үлээ гэхдээ. За энэ удаагийн дугаар бол маш их мэдээлэл өгч байна. Уучлаарай одоо зарим цээжлэхгүй ч байгаа гэж магадгүй тийм. Тийм байна те. Тэгээ өөр чамдаас дууссан тэгтэй баг. Тийм мэдээлэл нь бол ерөнхийдөө ингээд дууссан. Тэгээд хүмүүст гол зөвлөх юм нь бит хоёр түрүү нөгөө нэг ethical fashion гэдгээр дамжуулаад хийсэндээ одоо өнөөдөр хэрэгтэй хэрэггүй $20 за 100,000 төгрөгөөр онц шаардлагагүй юм авч яхаар тэр мөнгөө хадгалчих. Тэгээд тодорхой одоо 1 сар 2 сарын дараа хэрэггүй юм ингэж хямд үнээр авчихсанаас тэр мөнгнүүдэд цуглуулад аль болох удаан ашиглагдах чанартай зүйлсээ одоо худалдаж авах нь ер нь бол одоо яг ethical fashion гэдгийг хэлээд байгаа юм тий. Сая би нэг өчтөр бишээ өглөө уншсан байна. Нийтлэл уншиж хагаад тэгээд тэн дээр болохоор айгүй хөөрхөн санаа гаргасан байхгүй юу. Тэгээд тэр fashion одоо юм эмхтэй өөрийнхөө одоо эцэг ихээсээ ингээд өвөлсөн тэр хувцсыг ингээд одоо хамгийн үнэтэй тооцоод тэр хувцсыг ингээд байнга авч явдаг. Авч явдаг гэдэг нь юу вэ гэхээр одоо ингээд нүүгэж ч юм уу те ийш тийш явахдаа тэрийг ингээд өөртөө байлга тэрийг өмсөх дуртай. Тэгээд тэр дээр үеийн хувцснууд бол их чанартай хувцснууд байдаг байсан. Одоо жишээл аавынхаа юм өргөн мөртөө одоо ийм айгуу гоё юм одоо гоёнч одоо хайшин хуучирсан учраас те тийм өргөн мөртөө ийм одоо бижак гэдэг ч юм уу те өмсдөг. Тэгээд ингээд загварын донжин болоод өмсдөг. Тийм нийтлэл байсан аахгүй. За тэгээд би ямар санаа хэлэх гээд байгаа гэхээр эдийн соёлын талаар ярих гэдэг юм л да. За эдийн соёл одоо эдийн шунал гэж байдаг шүү дээ. Яг тэрний эсрэг бол эдийн соёл. Бид нар бас жоохон эдийн одоо юм дээр соёлж хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээ ялангуяа өнөөдөр бидний ярьсан одоо хувцас те хувцас өмсөх соёл, хувцас өмсөх одоо
соёл гэх юм ат тийм. Соёл. Яа, хоёр удаа соёл гэж. Соёлын дотроос соёл. Тэгэхээр энэ соёлыг бид нэр тодорхой хэмжээнд өөрсөндөө одоо ингэж багасаа ингэж төвлөрүүлэх одоо төлөвшүүлэх ёстой юм байна. Тэгээд манай underdog сонсогчдод бол ялангуяа бид та одоо сонсож байгаа та бүхэндээ бол тэгж хэлэхэд хувцаа одоо тэгж нэг ихээр биш мэдээж багасгахгүйгээр ч гэсэн яг ингээд төлөвлөгөөтэйгээр хувцаа худалдаа авдаг болёо. Хэрвээ тэгж авдаггүй байсан бол одоо шилбэл наад шиг ч юм уу те. Би яг надад бол яг үнэхээр хэрэгцээ ингээд шаардлага тулангуут буюу миний оймс одоо цоордог ч юм уу те. Бүр ингээд өглөө ингээд угаах ч оймс олдохгүй ч юм уу те. Бүр ингээд окей за үнэхээр би оймс авахгүй бол би маргааш өглөө яг оймс хүн байна гэж гэсэн үед би яг оймс авдаг байхгүй юу. Яг хэрэгцээгээ тулгаж иж авдаг гэсэн үг. Гэтэ зарим хүмүүсийг хараад ахад бүр маш их хэмжээгээр одоо оймс ч юм уу юу ч хин тэ ингээд их хэмжээгээр хэрэгэлдэг. Тэгээ ингээд замбраагүй хэрэгэлдэг ч юм уу. Эдийн соёлын хувьд бол тийм байдгүй хүмүүс ингээд харагддаг. Тэгэхээр би өөрийгөө эдийн соёлтой гэж амжилттай. Ер нь бол цаашдаа бол ингээд бас эдийн соёлд бол суралцгаая. Тэгэхээр энэ бол бидний одоо ирээдүйд хүрээлэн буй орчноо хайрлах те. Тэгээд ингээд байгаль орчныхоо одоо экологийн тэнцвэртэй байдлыг хадгалахад бол ийм чухал нөлөөтэй байна гэдгийг бол саяны дугаараар бол миний хувьд бол өөртөө бас тэгж тийм юу ойлголтыг бол авч авсан. Тийм нэнигийн хувьд ер нь бас хувцсны соёл ер нь хэр байдаг вэ чиний хувьд? Тий миний хувьд хувцсны соёл би энийг нөгөө нэг хичээлээр би даалтэр хийжсэн гэнэ. Тэгээ би ерөөсөө тэрнээс өмнө энэ талаар ерөөсө бодож үзэж байгаагүй юм блэ. Ер нь тэгээд бидний багаас ахуулаад биднэрт ямар тим юм зааж одоо хувцсны соёл юм худалдаж авахд ингэдэг гэдэг тим байсан ч биш те. Одоо л ерөнхийдөө хүмүүс нэлээд энэ талаар ярьж эхэлж байгаа гэж бол ойлгож байгаа. Тэгээд миний хувьд хувцсны соёлын тухайд гэхээр би бол ер нь хувцсны соёл арай гайгүй болоод байгаа гэж би бол бодож байгаа. Урд нь бас ер нь ингээд илүү бодох юмгүйгээр дэлгүүр рүү ордог байсан гэх юм уу те. Тэгээ нөгөө баг орчдөг гэсэн. Тий яг зоригтой ер нь бол нэг тиймэрхүү авах гэж явж байгаа. Гэхдээ очингууд дэлгүүр хямдарсан байнгуцаа энэ гайгүй ч юм уу гэд худалдаад авчдаг. Тэгээ яг эцсийн дүндээ тэр худалдаж авсан юм миний хувцснуудаа ерөөсөө зохихгүй ч юм уу те. Эсвэл бол яг миний хүсэж исэн юм биш байдаг ч юм уу те. Яг нөгөө нэг fast fashion компани одоо стратегинд нь одоо бовд болтой. Бовд болоод тэнд бов өмөхсөн байж таа. Бов өмөхнө гэсэн чинь бов хөхөх гэж ярьдаг шиг. Тэгсэн бовд болсон байгаа хаа. Тэгээд миний тэр хичээл дээр судалж исэн авсан компани нь Stella McCartney гэдэг компани байсан байхгүй. Тэр нь болохоор яг нөгөө зохион бүтээгчийн нэрээр нэрлсэн Stella McCartney гэдэг хүн болохоор Paul McCartney гэдэг одоо Beatles-ийн дуучин тийм тэр хүний охин байхгүй. Тэгээд өөрөө зохион бүтээгч мэрэгжилтэй. Тэгээд багасаа юм vegan буюу одоо мах иддэггүй юм амьтны гаралтай бүтээгдэхүүн хэрэглэдэггүй ингэж өссөн. Тэгээд ер нь амьтны активист буюу нөгөө амьтны эрхийг хамгаалдаг тийм хүн. Тэгээд ер нь байгаль их environmental ер нь юу болж байгаа гэдэг дээр маш их ач холбогдол өгдөг тийм хүн байдаг. Хувцснаас тийм гэсэн үг тэгэхээр. Тийм хувцсан ч гэсэн тийм гэсэн үг. Тэгээд олор бүтээгдэхүүн номинжин шиг одоо эсэргүүцдэг. Тийм ер нь тийм. Тэгвэл бас яг арай л жоохон logically тэмцдэг л дээ. За бас тийм ээ тийм яг бас за тэрийг яриад яг. Тэгээд Stella McCartney-ийн хувьд ингэдэг гэж байгаа байхгүй. Кашмир нь хүртэл нөгөө амтнаас ингэж саманж авсан кашмир гэхээсээ илүүгээр нөгөө нэг үйлдвэрлэлийн явцад гарсан хог хаягдлыг ингэж дахин боловсруулж кашмир гаргаж авдаг ч юм уу те. Тэнгуудлаа нөгөө амтны нөгөө нэг fur гэдэг шүү дээ. Одоо амтны үслэг идлэл те. Амтны биш fur free fur гэдэг байхгүй одоо амтны ерөөсөн амтнаас аваагүй юм үслэг идлэлийг одоо үйлдвэрийн аргаар инновацийн туршламжтайгаар амтнаас аваагүй үс гэхэлэр юуны одоо хиймэл үсэл гэсэн. За тийм байл үү. Тэгэхдээ маш өндөр чанартай. Иймэрхүү одоо материалыг инновацийн туршламжтайгаар иймэрхүү гаргалгаа байж болно гэдгийг тэр хүн бол ингэ түүжэлж явж байгаа. Яг нөгөө нэг цагаан хоол шигээл яг утсан дээрээ ч гэсэн яг инновацийн гэж үүсгэж байгаа юм байна шүү дээ. Махыг яаж орлуулах вэ гэдэг чинь. Яг үнэ. Тэгээд тэгтээ бол тэдний
бараа бүтээгдэхүүний хувьд бол жоохон үн өртөө. Тэгтээ бол явандаа энэний үн өртгийг demand өсөх юм бол те. Энэ үнийг бол багасгах маш өндөр боломжтой гэж ингэж хэлж байсан. Alright. Тийм. Тэгээд яг уу эцэст нь одоо нөгөө eco friendly одоо байгальдаа одоо хор хөнөөл багтай хувцас өмсөхийн тулд юу юуг анхаарах хэрэгтэй вэ гэдгийг нэг товчхон хэлчихэ те. Тэр нь болохоор юу байдгүй гэхээр материалны хувьд те одоо хамгийн бага хор одоо хөнөөл багтай те. Одоо бидний түрүүний ярьсан нөгөө юу гэвэл синтерик гэдэг лүү. Нялон уу? Тэ нялон. Тийм нялон хувцснууд гэхэд бол маш их одоо нөгөө химийн юуг ашигладаг. Тэгэхдээ тэрний оронд одоо жишээлбэл silk гэдэг ч юм уу те. Торго органик үйл буюу одоо юм органик үслэг идэлэл гэдэг ч юм уу те. Ийм бамбу буюу одоо нөгөө хулснаас гаргаж авсан материал гэл те. Flax буюу одоо нөгөө юм ямар цэцэг гэдэг вэ? За иймэрхүү материалнуудын хувьд маш бага одоо юм хими хорт нөлөө багтай. Мөн одоо дээрэс нь дахин боловсруулж болох үе хувцас. Мөн одоо тэр компани хувцсыг үйлдвэрлэж байгаа компани одоо ажилчдаа ямар шүү байдлаар ханддаг гэдгийг бас мэддэг байх хэрэгтэй. Бас жоохон нэг судалгаа хийх юм аа. Судалгаа авахын тулд ингээд за энэ компани алтал гэдэг ингээд судлах нь шүү дээ. Тийм. Одоо жишээлбэл Америк гэх нөгөө Patagonia гэдэг хувцас үйлдвэрлэлийн компани байдаг. Тэр компани бол одоо нөгөө eco friendly хувцас үйлдвэрлэдэг гэдгээрээ алдартай. Тэгээ материалын хувьд ч гэсэндээ ерөөсөө ямар нэгэн амьтныг хамлж авсан ч юм уу те. Эсвэл бол ямар нэгэн одоо хими хор ашигласан тиймэрхүү хувцас бид нар ерөөсөө үйлдвэрлэхгүй гэсэн ерөөсөө тийм үү те. Тэгээд компанийнхаа одоо ажилчдаа маш одоо сайн сайхан ханддаг. Сайхан одоо маш өндөр одоо цалин өгдөг те. Маш одоо боломжийн цалин өгдөг. Тийм. Тэгээд нөгөө fair trade certified буюу одоо шудраг одоо юуны certified fair trade те одоо шудраг trade гэж юу юм худалдаа. Тийм худалдаа. Шудраг худалдааны таадаг толгой подкаст шүү. Тийм байдаг. Тэгээд мөн одоо үнийн хувьд бол мөн одоо тийм амар бага биш. Гэхдээ тийм үнэтэй бол биш те. Тийм байдаг. Гэх мэтчлэнгээр ер нь хүмүүсийн одоо awareness гэж яриад байгаа юмыг одоо илүү их мэддэг, судалдаг, энэний цаана юу байгаа гэдэг хүмүүс өөрснөө мэддэг. Ийм одоо болж байгаа нийгэм одоо дэлхийн ерөнхийдөө бол ер нь нэг тиймэрхүү хандлага руу яваад байгаа гэж бол бодоод байгаа байхгүй тийм. Минимал амьдралын хэм маяг гэл их ярьдаг болчихлоо тийм. Тэгэл их хог новш цуглуулаад ингээл амар их одоо юм токсик юм амьдралаар амьдэрдэг биш тийм. Хүмүүс бол айл болох л одоо өөрсөндөө зөвхөн яг өөрсөндөө хэрэгтэй юм худалдаж авдаг. Яг өөрсөндөө хэрэгтэй маш бага одоо юм минимал амьдралын хэм маягаар амьдэрдэг ийм амьдралын хэм маяг бол тренд болж байгаа үед бол хувцлалтын хувьд ч гэсэндээ бид нар бас өөрснийгөө боловсруулах хэрэгтэй юм болов уу гэж бодсны үндсэн дээр энэ дугаарыг бид хоёр бас бэлтлээ тий. Яг зөв. Тийм. Тэгэд өнөөдрийн дугаар бас ер нь амьдралд бас нэлээд хэрэгтэй нэг порно подкаст шиг порно дугаар шиг нэг порнографи байсан шүү дээ. Тэр би одоо тэрнээс хойш ерөөсө порно үзег байгаа яг сонсогчтой. Үнэн амлалтаа бол биелүүлсэн хэвээр байгаа. Яг сонсогчд одоо нэнэ хоёрт өгсөн амлалт гэхээс илүү би өөрөө өөртөө өгсөн амлалтаа бас яг нэг калифа байгаа шүү дээ. Тэ одоо нэг мүжлэгт өртсөн. Дээрээс нь маш олон ингээл порноноос болоод ингээд тэ бэлгийн мүжлэгт өртөж байгаа. Тэрний дамжуулаа тэ гарч байгаа үр дагаврыг би өөрөө зогсоохын тулд ядаж би тэмцэж ингэж холбоо байгуулаад ч юм ингэж явж чадахгүй маа гэхэд би өөрөө порнороо үзэж байгаа хандлтаа бүр огт ингэж байхгүй болгоё гэж шийдээд ингэ порно ирсэн огт үзэхгүй байгаа залуусаа. Та үгтэйчсэн бити порно үзсэн юм уриалж байна. Дахиж тэгээ яг үнтэй адилхан бас миний бас хувцсны одоо эдийн соёл болон хувцсны талаарх ойлголт бол тодорхой хэмжээнд яг энэ дугаараар ингэж бага хэмжээгээр өссөн байгаа. Тэгээд ер нь бол дараа дараагийнхын хувцлалтандаа би бол бас их үр өгөөж юм те. Тэгээс энэ компани бол түрүүн
бүтэгээр наан ярьж ирсэн яг одоо fast fashion төрөлд аль болох хордгуу тийм компаниудаар хувцас авдаг. Тэгээд хувцалтаа ядаж нэг жил ч юм уу 2 жил хадгалсны дараа одоо яадгийн те илэгдэл хоригдол болсны дараа ингэж хайдаг ч юм уу те. Ийм байдлаар байгаль орчинд бас хор хөнөөлгүй юм хувцсуудыг худалдан авдаг ч юм уу. Ийм байдлаар бас амьдралынхаа зөв хөвшлийг бас ингэж оруулъя гэж би бас энэ дээр бас шийдвэр гаргасан байгаа. Тийм. Тэгээд тим шийдвэр гаргасандаа бас баяртай байна. Манай сонсогч нар ч гэсэн яг энийг ингээд сонсоод дотор нь бас нэлээд бас ийм деталь мэдээллүүд айгүй их явсан те. Тэгээд эндээс бас та бүхэн яг шийдвэрээ те ирээдүйд бас ингээд та хэрвээ нэг шийдвэр гарч юм бол таны үр хүүхэд гэр бүл ойр тойрныхоо хүртэл дагаад өөрчлөгдөх боломжтой байгаа. Тэгээ андердог сонсогчд бол тэгээ дагаад ингээд бид нэр өөрчлөгдөөд те ингээд хөгжөө явж хахад бол ингээд бүх зүйл нийгэм те найз нөхдөөрөө хүрээлэн буй орчноос ингээд гоё өөрчлөгдөөд дахиад гоё холоо гэж би яасан гэж өвдөө бодож байгаа. Баярлалаа. За баярлалаа. Хувцаа хувцаа ингээ авахтаа бас бодлоготой байгаарай хэмээн уриалъя. За баярлалаа. Тэ гоё наа. Тэ гоё наа. Тийм миний хувьд ч гэсэндээ бас яг адилхан. Та бүхэн бас бит хоёрын өгсөн зөвлөгөөнүүдийг бас дагахыг хичээгээрэй. Гэхдээ заавал даг гэж байгаа юм биш те. Гэхдээ миний хувьд бас боддог байхгүй. Зөвхөн одоо бид нар монголчууд ингээл Монголдоо агаал Монгол одоо нэг юм хязгаар монголчууд дараа л ингээл омогшоол монголчуудаараа ингээл түүх ингээл цээжээ дэлдэл байх усаа илүүгээр бид нэр одоо ингээд мэдээллийн 900 ирсэн үед бид нэр өөрснийгөө хөгжүүлж яг дэлхийн иргэн болох энэ соёлд бас суралцах хэрэгтэй. Тэгэхээр дэлхийн соёлд одоо бид нэр дэлхийн иргэн болохын тулд бид нар байгаль экологид одоо бидний хэрэгжилж байгаа юмнууд яаж нөлөөлж байна? Бид нар өөрснөөхөө өдөр тутмын амьдралаар одоо бас байгаль экологидоо яаж одоо хор хөнөөл аль болох багтаа амьдрах уу гэдгийг бид нар өөрснөө тэгж бодож хичээх нь бас бидний одоо энэ дэлхий дээр төрсэн одоо хүний бас нэг төрлийн одоо юу гэж бодож байна? Responsibility те. Одоо бидний үүрэг гэж бол би бодож байна. Хідэл төрсөн бол чи гэж те. Ээж нар чи надаас л төрсөн бол гэж бигдэж шүү те. Би чи дэлхий дээр төрсөн бол чи дэлхийг бодаа. Тийм. Гэхдээ ер нь яг нөгөө joke болгоод явахаас илүүгээр ер нь бол бас яг бид нар дэлхийн иргэн болж төрсөн юм бол бид нар бас ямар нэгэн хэмжээний үүрэг хариуцлага хүлээх хэрэгтэй. Тэгэхээр одоо идж байгаа хоолунд гэдэг ч юм уу те хувц сунар яаж биднэрт нөлөөлж чинь яаж эргээд байгаль руугаа нөлөөлж чинь гэдэг талаар бид нар бас өөрснийгөө боловсруулах цаг нь иржээ залгасаа. Тэгээд бас нэг юм хэлэхэд нөгөө миний түрүүний хэлсэн нөгөө True Cost гэдэг киног бас үзээрэй. Netflix дээр байгаа. Тэгээд мөн та бүхнийг бас цаашаага бит хоёр энэ ч одоо маш их юм мэдээлэл байгаа учраас айл болох хамгийн ингээд бага хэмжээнд оруулаад ярьж байгаа нь л энэ. Тэгээд зүгээр Google дээр fast fashion companies гэж Google дээр үзээд ер нь ямар компаниуд fast fashion энэ стратегиар үйлдвэрлэл явуулж ийн гэдэг нь бол гараад ирнэ те. Тэгэхээр аль болох тэр компаниудын үйлдвэрлэж байгаа хувцснаас татгалзаад татгалздгүй маа гэхэд яг тэр компаниудын үйлдвэрлэж байгаа ч гэсэн те яг танд хэрэгтэй юм бас байж болно те. Тэгэхээр өөртөө яг хэрэгтэй юмыг худалдаж авахд бол одоо түрүүний бит хоёрын ярьжсэн тэр минимал концепт бас нийцж байгаа те гэдэг ч юм уу. Тийм байгаасаа гэж бол бит хоёр уриалж байна те. Яг үнэ. За тэгэд манай дугаарыг ивент итгэсэн компани бас нэг дурдчих тэгээ төгсгөлд нь. За тэгээд манай энэхүү дугаарыг тэг хамгийн анхны бас ивент гэжтэй дугаар байгаа. Тэгээд Nara Construction буюу одоо барилгын дотоод засал чимэглэлийн бүхий л одоо барилгын доторх одоо юг засал чимэглэлийг хийдэг юм компани биднийг ивент хийж байгаа. Тэгээд хамтран ажиллаж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд бид бас өсөж we are growing гэдэг юм уриатай юм. Одоо Монгол эзэнтэй тэгээд Америкт юм үйл ажиллагаа явуулдаг. Тийм underdog компани барилгын одоо construction юм үйлдвэр байгаа. Тий. Тэгээд чихвч бас хэцүү байна тий. Манай спонсор сонсч байвал ханд чихвчтэй бол их гэдэг. Тийм ийм талыг банк зулгаад байхгүй тий. За тэгээд энэ хүртэл ингээд бараа бол нэнэ байлаа. Тэгээд бид бүхний одоо танд өгж байгаа мэдээлэл болгон одоо шин соргог мөн дээрээс нь танд хэрэгтэй ялангуяа underdog гэдэг энэ утга санаан дотроо бидэнд өөрсөнд ингээ өдөр тутамд юм хэрэгцээтэй мэдээллийг амьдралдаа бас шийдвэр гаргаад өөрчлөлт оруулдаг зүгээр нэг мэдээлэл болоод өнгөрөх биш яг зан одоо тийм нэг юм хувь хүний юм төлөвшил болоод тэгээд дээрэс нь
та өөрчлөлтөөс гадна ингээд нийгэмдээ ингээд сайн үлгэр дуурал үзүүлээд ингээд бие биендээ урам өгдөг ийм сэдв болон те ийм одоо ийм inspire болох үс ийм мэдлэг мэдээллүүдийг тойрж ярихыг бүтээр ингээд хичээж байгаа. Тэгээд та хэд мэн ч гэсэн өөрсдөө ингээд бас юу өгөөрөө үргэлжлүүлэн одоо сүүлийн үед манай сонсогч нар маань ийм фидбек өгдөг болсон байлаа. Маш их баярлалаа тийм. Тэгээд үргэлжлүүлэн бас ингээ фидбек байнга өгж байгаараа. Тэгээд бүтээр бас чин дээр бол их урам авах болно. Тэгээд та өгдөг чсэн үргэлжлүүлэн урамтай байгаараа хэмээн та өгдөө одоо урамшуулж байна. Тэгээд бити шантар бити одоо тий гунигл гэхгүй тий. Тэгээд ганцаараа ганц бий ч юм уу тий. Ямар нэгэн тийм хэцүү одоо тий зовлон гунигт хэрвээ та яг одоо байгаа бол бит хоёр байна. Нулимсаа арч хүн минь. Нулимсаа арч охин минь. Хинтгээ үзүүл. Бид хоёр чамтай хамт байх болно. Тийм тэгээд хамтдаа урагшлалцгаая залуусаа. Yes. Тэгээд ганцхан юм хэлж. Sorry. Тэгээ би нэг анх ингээд подкаст дээр хийгээл ингэж яхад ер нь ингээд одоо ингээд тэр чарт мартанд нэлээд дээгүүр яваал те. Нэлээд ингээд амар олон хүмүүс сонсоод ингээд явал гоё гэж боддог байсан. Тэр ихтэй гоё л доо. Гэхдээ ер нь миний одоо подкаст хийж байгаагийн хамгийн ингээд гол зорилго нь юу юм бэ лээ? Би ер нь подкаст хийж байгаа гол утга учирыг ер нь саяхан ойлгосон. Вау. Тэр нь миний бодож одоо олсон юм юу гэхээр юу байсан? Бид хоёрын одоо ингээд цаг ингээд одоо энерги зарцуулаад хийж байгаа те. Энэ зүйлийг хүн сонсоод тэр хүний амьдралд жоохон ч гэсэн өөрчлөлт орно гэдэг л яг миний подкаст хийж байгаа зорилго юм байна. Үр шим тийм үр шим тийм. Тэрнээс биш яг ингээд нэг олон хүн сонсоод гоё байна маань гэл ингээл яг тэр бол яг гоё. Гэтэ олон хүн сонсоод тэр хүмүүст энэ амьдралд нь тодорхой хэмжээний нөлөө үзүүлж ивэл энэ подкаст утга учир байгаа байхгүй яг утга учир нь үн цэн нь эндээ гэхдээ гоё одоо урамшуул нь болохоор мэдээж нэгт орох ч юм уу эсвэл одоо юу гэдэг энэгээр дамжуулаад спонсор их илүү олон спонсортой болох ч юм уу те тэгээ олон танигдах гэдэг ч юм энэ бол ар арын зүйл яг ер нь утга учир нь бол бид нэр бөөндөө юм андердогс одоо манай Монгол залуучууд те хаанч сурж байгаа ажиллаж байгаа бүх одоо бүсгүйчүүд манай подкастыг бас их олон бүсгүйчүүд сонсдог гэсэн. Тэгээд октод минь тэгээ бэбис те манай одоо залуучууд тэгээ октод тэгээ бүгд л ир имгүү ялгаагүй ингээ андердогс бай битгий ингээд хин нэг өөртөө одоо инстаграмын юм од юм одоо тэгээ киндал жанр яа social жанр ч юм уу Justin Bieber ч юм тэдэртэй битгий өөрийгөө харьцуул яг л тэр чин тантай ижилхэн хүн те та хэдэн тэрбум төгрөгийн долларын ашигтай ийм олон сая дагагчгүй байгаа ч гэсэн та яг хувь хүнээр бол хамгийн гайхалтай андердогс юм бүсгүй Монгол хүн шүү. Тэгж тэгээд sorry тийм бай. Ус дуусчихсан. Тэгээд би яг яагаад гэж бодсон гэхээр тэр инстаграмаар чи бас нөгөө story дээр хийсэн байсан шүү дээ. Нэг охин нэг бит хоёрын нөгөө junk food-ийн зургийг оруулангуутлаа гэдэг дугаарын нөгөө постэр зургийг оруулангуутлаа. Та хоёрын энэ junk food гэдэг дугаарыг чинь сонсноос хойш би өөрийнхөө өдрийн төлөвлөгөөндөө оруулаад би одоо жилийн төлөвлөгөөндөө. Тийм жилийн төлөвлөгөөндөө би одоо энэ жил ерөөсө junk food идэхгүй гээд өөртөө зорилго тавьсан байгаа. Одоо ингэ надад урам зориг өгсөнд баярлалаа гэсэн байсан тий. Тэр надаа бүр яг тэрийг би хараад тэр чинь тэр хүн бит хоёрын ямиг сонсоод өөртөө зорилго тавиад өөрийнхөө эрүүл мэндэд анхаарад тэрэнд одоо үгүй гэж хэлж шít те. Тэгэхээр тэр амар гоё байхгүй юу те. Тэр яг ингэж хүний амьдралд ингэж нөлөөлж чинь тэр хүний эрүүл мэндэд ингэж нөлөөлж чинь бит хоёрын хийсэн юм ингэж тусалж чинь гэдэг л амар гоё санагдаад ер нь эн чинь л ер нь утга учир байсан юм байна шүү гэдгийг нь ойлгосон байхгүй те. Nice. За өнөөдөр их утга учиртай подкаст байлаа. Тэгээд нэгийн энэ сэдвийг сонгосондоо маш их баяртай байна. Тэгээд та бүхэн бас үргэлжлүүлэн фидбек өгөөсэй хэмээн хүсэж байна. Тэгээд M+ болон за YouTube-ээр бас манай сонсогч нар маань бас нэг 100 гаруй хүмүүс сонсдог байгаа. YouTube-ээр сонсож байгаа, M+-аар сонсож байгаа мөн iTunes-ээр сонсож байгаа бүх сонсогч нартай бүх сонсогч нартай хайртай шүү. Тэгээд ойлгох чинь. Бараг ойлж болох гэдэг. Underdogs болцгоё. Тэгээ Underdogs байцгаая залуусаа гүйждэггүй алах чадахгүй мүлгэж чадахгүй буулга. Мөрөөрөө хилээрэж болтгоо. Тэгээ батхан макио шиг мац залуусаа хамтдаа ямар нэг үр дүнтэй үн цэнтэй тэгээ зүйлд хүрцгээ гэж та бүхнийг урайгаа хэлээд басгаа тий. Тэгээд бүгдээ хамтдаа Underdogs болцгоё залуусаа. За 7 хоногийн дугаар This podcast is brought to you by Nara Construction. Babies.